энэ шинээр сонгогдсон 15 дэд дарга маань нийт Монгол улсын 21 аймаг 9 дүүргийн 31 жиг дотор бид нэр 2-2-оор нь хувааж авсан байгаа. Нэг үгээр хэлэх юм бол тухайн 2 бүсчилж авсан аймаг дүүрэгтээ бол өнгөрсөн одоо ирэх саруудад бид нэр төлөвлөн ажиллана гэсэн үг. Энд бол бид нэр түрүүний хэлсэн өнгөрсөн хугацаанд бид нар бол гişүүдээ сонсгоо энийг бол амжилттай зохион байгууллаа. Дүндэрлэх шат руугаа орлоо. Одоо бид иргэдээ сонсъё. Иргэдээ тулгамжгаа асуудлыг бид нар ах шатны нэгжсэн гаргаж ирье гэж. Тэгэхээр энд бол бид нэг өрөөнд суугаад дарга гэдэг сэтэр суугаад явах биш. Орон нутагт бид өөрсдөө бичлэн ажиллаж, тэндээ хідэн сараар ажиллаж, өнөөдөр яг Монгол улсад тулгамдаад байгаа асуудал бид юу эсэ? Бид өнгөрсөн хугацаанд бас засаг барьж үзсэн. Энэ хугацаанд бидний хэрэгжүүлжсэн ажлын үр дүн ямар шатндаа гарсан юм? Бид юуг дутуу үлдээсэн юм? А Монгол улс өнөөдөр хөгжөлт бодит байдал дээр юу саад болоод байгааг гэдгийг анх шатны нэгжсэн гаргаж ирэх ийм зорилттойгоор ажиллаж байгаа.